Аль нь яаж эхлэх ёстой? Сайн сайн байна уу? Өөрийгөө танилцуул. Буянжаргал стейк зардаг. Сайн байцгаана уу? Намайг Мөнхмарал гэдэг. Намайг Тэнгис гэдэг. Одоо most оюутан. Яг албан ёсоор нэг аймар гоё тэмдэглэж байгаагүй. Ер нь бол тийм. <laughs> Тэгэл яг тэр үед яг Валентины үеэр ер нь нэг хостой байдгүй. Тэгэл нэг аав ээж хоёртоо шоколад тайлуулж өгч ирсэн. Тэгээд өөрөө нэг шоколад авч исэн. Тэгээд тэр авч исэн шоколад нь бас тэр нөгөө хайлуулж исэн хүүхэд нь өөрөө тэр шоколаднаасаа мэрьсэн шоколад л авч исэн. <laughs> Захаас нь өөрөө нөгөө амсах гээд ингээ шүдний орон гараа мэрьсэн байсан. 10 жил тахт. А одоогоор бол төлөвлөгөө алга. Тэгээ ер нь угаасаа яг юу таарч байгаа шүү дээ. Хөл хорой. Тэгэхээр гэрээр л байна да. Гэртээ хийх төлөвлөгөө бол гаргасан байна. Цагаан сардан да. Тэгтээ нэг тийм Валентины уур амьсгалтай цагаан сардан да. Тэр тэгтээ аймар шүү дээ. Зураг мургийг хавсрахгүй бол тэр чинь явахгүй шүү дээ. Та нар хавсарнаг бол ярий. Би нэг найзхан найзтай танилцаад тэгээд хамт аягүй гоё байсан л та. Тэгээ явж байгаад би гэрт нь хүргэж өгчөөд яг хороолж өгчөөд дугаарыг авахаа мартсан. Би нөгөө Токиод байхад Японд яг нэг ахтай ингээ болцсоохгүй юу. Тэр нэг надаас нэг 3 4-өр ах. Тэгээ би тэр үед аймар жоохон тэгээд аймар ичимхий мичимхий байсан. Тэгээд өө гэл яг араас нь гүйж орж орсон чинь лифт хаагдсан. Тэгээ лифтийн дарсан чинь яваад байхаар хаалган шууд ингээд яас чи гацсан. Тэгээ гацааж байгаа дугаарыг авсан байт. Нөгөө нэг Токиог яг нөгөө Шибуягийн том ингээд замын гарцаар бид хоёр ингээд хоёулаа алхаж исэн чинь гэнэт яг голд нь ингээд аймар олон хэдэн зуун хүмүүс ингээд тэр гарцаар гардаг байхгүй. Тэгсэн чинь яг тэр хүмүүсийн голд ингээд гэнэт зогсоод миний гарнаас татангуутаа намайг үнссэн байхгүй юу. Тэгсэн чинь би уг нь тэгэл үнсэх ёстой байсан шиг. Тэгсэн чинь би нөгөө нэг салтаар нь өршөлзөнгүүтээ зугтаачихсан. Тэгээд аймар ичээ тэгээ хүмүүс аймар хараадсан байхгүй. Тэгээд нөө хүнээсээ зугтааж явж байгаад төөрөөд дөнгөж нөө Японд очиад удаагүй. Тэгээд оройн нь овог гайгүй ингээд сандарч мандрах болчаа. Тэгээ гэр лүүгээ тэр оройн харихтаа буруу метронд суугаад тэгээд нөгөө юу метронууд хаагаад шаал өөр танихгүй газар нэг шөнө тэгэж ганцаараа тэгэж уц унтарсан. Тэгээ гудамжинд хонж исэн тэр болцооныхоо орой. Би ингээд нэг охины араас гүйгээд аймар гүйгээд тэгээ аюул ухаангүй бас цуг өвсгөл яваа амжилтсан. Олоогүй. Тэгээд аймар гүйгээд л цэцэг мэцэг явуулаад тэр үед яг манай найз цэцгийн л өөртөө надаа баахан цэцэг өгнө өгдөг. Өдөр болгон явуулдаг. Тэгээд тэгж жаал. За юу бид хоёр ингээд хоорондоо ярьж исэн би бүх юмаа нэг нэг ингээд хийгээл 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 явдаг байхгүй. Тэгсэн чинь тэрэн дээр нэг нь юм юу байсан юм нэг хэсэг зураг нь яваад царайг нэг автобусан дээр ингээд талбай дээр ингээд юу хийж байгаа хурим хийж байгаа. Хоёр хос хурим хийж байгаа. Тэгээд яг тэрийг тийм төсүүдийг тэмдэглэж өгнө гэлт. Тэгээ би ямар ямар автобус би автобус аваад очиж чадна. Гэхдээ мэдээж автобусан дээр гараад төсүүдээр тэмдэглэж зогсохгүй ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр ингээд торт захиалдаг байхгүй аймар лаг торт. <coughs> Тийм хэлбэр хэмжээ жижигхэн л дээ гэхдээ ингээд юутай. Гэхдээ нэг хоньтой тэгээд өөрийг нь зогсож байгаагаар захиал. Тэгээ ингээд зогсож байгаагаар захиалаад тэгсэн чинь нөгөө нэг тортны хүн маань ингээд би их чинь өстө асуудалгүй өстө айгүй гоё хийн минь аймар лаг маг. Тэгээ би нөгөө эгчдээ итгэцэн яг төрсөн өдрийнх нь орой 11 болчих тортоо өгдгөө. Их чи 11 болчлоо гэсэн чи 11:30 үед эгчиндүү энэ хонийг хийх үү гэж. Тэр чинь хамгийн гол мааз нь байхгүй юм. Зүгээр чи автобус тэгээ дээр нэг хүн хонь тэр нь энэ хамгийн гол мааз нь хийштэй их чи хийн гэсэн. 12:30-ын үед надад торт гаргаж өгч байхгүй. Яа та нар тэр тортыг харавал аймар. Яа тэгээд хамгийн тэгвэл би өгцөн гэж бодохоор бүр аймар. Хүүр ёо тэр нэр үнэхээр тэр нэр хамгийн агуу fail тэрийг бол Үнэхээр аимшиг тэр торт нэг юм биеэ үнэлэгч сурцсан зав ингээд ямар ч юбктай биш бид нар чинь нисэхтэй ажилладаг хүн ингээд формтой ингээд нисэхийн формтой хувцас ингээд зураг өгч байгаа тэгсэн чинь яг ингээд ягаан юбктай ягаан дүүплтэй гараа ингэсэн зав тэгсэн энд нь зоос тавьчихсан зав хамгийн аймар тэр зоосоор яах зав бүүмэд хажууд нь нэг нохой сууцсан. Тэр хонь бишээ тэр нохой байсан. Аймар юм богинохон юм. Яах вэ тэгэл гайх тэр мэдээ юу юм бол яваад ирвэл тэгэл гайхах шүү дээ. Би ийм юм захиалсан чинь. Ийм юм өгчлээ гэсэн чинь аа хээ хээ гэл тэгэл аваад орсон шүү дээ. Тэгээд. Тэгээ өөр юм болсон уу? Аа? Тэгээ дараа нь юм болсон уу? Тийм болоогүй шүү дээ. Ойлгомжтой шүү дээ. Дээр нь биеийн үнэлэгч очиж торт өгжүүл. Яг энэ яг нөгөө нэг шарандаа давпалж байна гэж бодсон шүү дээ. Энэ гэхдээ ингээд нийлэхгүй байх юм. Би ч одоо хон ихтэй л гайгүй болж байгаа. Худлаа. Би ийм юманд юм дүүгүй шүү дээ. Ер нь бол яг хамт нөгөө нэг цагийг айгүй хөгжилтэй өнгөрөөх. Тэгэл нэг зүгээр хоол идээд кино үзэх гэхээсээ илүү яг хамт байхдаа нөгөө аймар өөрсдийнхөөрөө тэнэг тэнэг юм ингээд бие барихгүй гоё хийж чаддаг тийм л гоё. Нөгөө Валентин гэдэг утгаараа одоохондоо нөгөө ганцаараа болохоор хостой болог гэд өөрийгөө ингээд <laughs> хостой болоосай гэд ийм хос ийм хүүхэлдэй шиг юм байсан. Тэгээ энэ арай том нь эрэгтэй нь, тэгээ энэ нь эмэгтэй нь. За, янз янз л хүн хүний сонирхол юунаас шалтгаалаад, тийм ээ. Миний хувьд бол илүү ярилцаад хамт алхаад ч юм уу, тийм. Дулаахан байвал гадуур алхаад, хүйтэн байвал яг нэг газар суугаад кофе хувааж уугаад ч юм уу, тийм. Тэгээд ярилцаад суугаад илүү сонирхолтой байна. Цэцгээ юу? Одоо авч яваад өгнө. Энийг л явуулчихдаг. Цэцгээ бол утсан бол энийг л явуулчихдаг. Бүтвэл танай хамт бол мэдэгдэнэ. За, баярлалаа. Намайг бас урьсанд баярлалаа. Тэгээд хостой бүх хүмүүс Валентинаа гоё тэмдэглээрэй. Тэгээ хосгүй хүмүүс нь удахгүй хостой болоорой. Тэгээд баяртай. Түлхүүлсэн ч хамаагүй л гэж тий. Түлхүүлсэн маа гоё штэ энэ бол. Дараа бүр чанартай болцоо. Тэр л хэлье да.